сайн бацгаана уу? Филиппин улсын Cebu хотод зэтэй English системээс тавтантай холбогдож байна. За өнөөдөр би өөрийгөө танилцуулаад дээрээс нь сургуулийнхаа хувьд сургуулийн талаар, дотор байрны талаар, тэгээд за Филиппин улс руу яаж ирэх вэ? Нислэгийн талаар, тэгээд ер нь энэ сурж авах хугацаанд юу хийж амжуулж болох вэ гэдгийг бас ярилцахаар орж ирлээ. За өнөөдөр бол цагаагаар их сайхан тогтуухан дулаахан угаасаа л байн халуун байдаг оров. Тэгээд өнөөдөр бол ерөнхийдөө энд ирээд 2 сар болсон сэтгэлээ бол ер нь ярих гэж байна. Өнөөдөр яг өнөөдрийн байдлаар Филиппин улсын зэтэй English Academy суралцаад миний бие нь яг 2 сар болсон байна. Өнөөдөр анх бол IELTS-ийн шалгалтанд бэлтгэхээр зорж ирсэн боловч яг ирээд шалгалт өгөөд өөрийнхөө төвшнгөө тодорхойлуулаад ингээд мэдэж авахд бол миний төвшин үнэхээр муу байсан. Яагаад тэгэхээр Монголдо IELTS-ийн шалгалт өгөхөд би бас тийм ч муу оноо аваагүй, бас яг тийм сайн ч оноо аваагүй. Ер нь нэг дундыг баримтлаад ирсэн чинь энд ирээ шалгалт өгсөн бүр тэрнээсээ хамаагүй доошоогоо ингээд унсаа. Тэгээд амар их гайхсан. Тэгээд ер нь одоо яг яагаад тийм доошоо илгээтэй байсан гэдгээ өөрөө өөрийнхөө хувьд мэдэж авсан. Өнөөдрийн байдлаар би одоо 2 сар ESL-ийн хичээлийг үзээд судлаад одоо маш олон мэдхгүй Монголд ерөөсөө заалгаж байгаагүй сэдвүүдийг бол үзээ. Тэгээд энэ нь бол надад маш их үр өгөөжтэй байсан. Тэгээ ерөнхийдөө бол энд ирсэндээ би өөрийгөө маш их азтай хүн гэж бодож байна. Ер нь тэгээ та нарт ч гэсэн яг ингээ Монголдо ингээ бие даагаад хэдийгээр сурж болох боловч ер нь бол нэг хүнд нэг практик дадлага ерөөсөө байхгүй болвол хичнээн ном үзээд хичнээн юм ном судруу уншаад бол нэмэргүй мэлээ. Яг хүнтэйгээ харьцаж, хүнтэйгээ ойлголцож яг энэ хэлний төвшин сайжирд юм байна гэдгийг би яг өөрийнхөө бие махбодороо мэдэрчээ сууж байна. Анх 2 сарын өмнө ирээд одоо багшийнхаа хичээл дээр ингээд багш ингээд 40-50 минутын турш надтай ингээд юм ярьж байхад би тэр дундаас нь хитгэн үг л ойлгодог, хитгэн үг л мэдж авдаг. Тэгээд ер нь бол ямар хуу төвшөнд байсан бэ гэдэг нь бол тодорхой байсан. Тэгээд 2 сарын дараа би ингээд одоо өөр хичээл судалмаар байна гэд ангиа солих боломжтой байд юм билээ. Тэгэнгүүт за одоо ингээд би энэ багштайраа 2 сар сурчлаа. Одоо би өшөө илүү сонирхолтой байдлаар өшөө илүү хичээлийг судалмаар байна гэд өөр багшийн хичээлийг сонгосон. Тэгээд ингээд нөгөө хуучин багштайгаа ярилцаад ингээд за би ингээд одоо таны хичээлийг өнөөдрөөр ингээд эцэслээд ингээд би өөр хичээл сонгохоор боллоо гэдгсэн багш маань тэгж байгаа. Зүгээрээ ер нь хүн болгон өөр багш дээр хичээлээд өөр багшийг сонгоод тухайн багш болгоноос өөр мэдлэг авсан. Зүгээрээ би одоо ингээд чамайг хичээлээ сольж байгаад гомдохгүй байна, харин ч баярлж байна. Өнөөдөр анх чи ирээд надтай ойлголцдоггүй, зөвхөн ингээд нэрээ хэлээл ингээд өөр ингээд юм ярихгүй ийм тийм ерөөсөө тийм бүрэг ичимхий хүн шиг ийм байсан. Гэхдээ уул нь чи бол ичимхий биш, зүгээр л хэлний бэрхшээл чамд байсан. Тийм болохоор одоо ингээд хэлний бэрхшээлээ алга болгоод ингээд өөр хичээл судлах чинь бол маш зөвөө. Тэгээ чамд ингээд ирээдүйд чи амжилт хүсье гэдэг ингээд 2 хичээлээ дуусгалаа. За ерөнхийдөө яг 1 сар 12 сарын сүүлээр ирээд оноо маань за яг хэлээд явах. Гэхдээ ерөнхийдөө бол муу байсан. Тэгээд одоогийн байдлаар яг сарын дараа яг шалгалт өгөхөд тэр онооноосоо бүр 85 оноогоор дээш хэлсэн. Одоо энэ 1 сарын бишээ 2 сарын 26-нд дахиад одоо 10 хоногийн дараа 26-нд дахиад шалгалт өгнө. Тэр шалгалтаараа дахиад оноо маань дээшилсэн байна уу, доошлсон байна уу гэдгийг шалгах шалгуур байгаа. Ерөнхийдөө миний яг өөрийн бодлоор бол эхний 2 сарыг бол ESL сураад, за магадгүй 3 сарыг ESL сураад, үлдсэн саруултаа IELTS-ийн шалгалтанд бэлтгэх анги руу програм, IELTS-ийн програм өөр арай илүү яг тэр нөө шалгалтандаа зориулаад ингээд бэлддэг байгаа.
Тийм болохоор IELTS-ийн програм руу шилжих бодолтой байгаа. Тэгээ ерөнхийдөө цаг төрийн бид нэр хинч мэдээгүй байсан юм одоо вирус коронавирус энэ гэдэг ерөнхийдөө юм хэцүү цаг нөхцөлд одоо энд ирсэндээ бол маш азтай байна. Хэрвээ ингээ Монголда байсан бол одоо би ингээ гарч орч чадахгүй тэгээд гэртэл сууж авах байсан багтаа кино үзээд тэгэхэд бол энд бол одоо ингээд хичээлдээ яваад хажуугаар нь ингээ олон найз нөхдөдөө болоод энд бол цагийг маш зугаатай тэгээд бас их үр бүтээлтэй өнгөрөөж байна. Тэгээд зарим оюутнууд маань хэдий бид нар ингээд зугаалгаар явдаг ч гэсэн зарим үед бол яг хичээлдээ бол үнэхээр яг анхаарлаа төвлөрүүлж суудаг. За манай сургуулийн хувьд жоох яриа. Сургуулийн хувьд болохоор ерөнхий англи хэл, хүүхдийн англи хэл, бизнесийн англи хэл тэгээд 3 шалгалтанд бэлтгэх ангиуд байгаа. IELTS, TOEFL, TOEIC гэсэн ангиудтай. За тэгээд ерөнхийдөө хугацааны хувьд бол хугацааны хувьд бол 7 хоногоор хэмжигддэг байгаа. Яг Америк, Австралитай адилхан энд бас 7 хоногийн төлөвлөгөөгөөр явж болно. Тэгээд 7-оос 48 нэг 7 хоногоос 48 хоног хүртэл ингээд суралцах боломжтой байдаг. За тэр нь нэг жил хүртэл суралцах боломжтой гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол 7 хоногоор сурсан ч болно, 1 сараар сурсан ч болно. Тэр хүн тухайн өөрийнхөө одоо боломж бололцоо зав зайгасаа шалтгаалаад ерөнхийдөө сонгодог байгаа. Тэрнээс биш яг манай энэ сургуулиас за чи яг 1 сарын дотор энд сурна гэсэн тийм хатуу зарчим бол байхгүй. Ерөнхийдөө бол тэгээд өөртөө сонгоод явчихдаг байгаа. Манай сурж байгаа оюутнуудын маань жоохон хүүхдүүд нь чи юу хийж байгаа юм бэ? Юм үзэж байгаа мó гинэ. За тэгээд ерөнхийдөө хугацааны хувьд бол яг тийм байгаа. За хэдэн ч 7 хоногийг өөрөө сонгоод тухайн хугацаанд хэр их хэмжээний одоо ямар хөтөлбөрийг сонгох вэ гэдгээс шалтгаалаад ингээ явдаг байгаа. За энэ дуу мэдсэн. За тийм. За элсэлтийн урамж гэж $100 өгдөг байгаа. За тэгээд бусад үн төлбөр нь болохоор тухайн курсээсээ тэгээд хэдэн 7 хоног сурах хугацаанаасаа тэгээд мөн дотор байрныхаа сонголтоосоо шалтгаалдаг. Тэр нь дотор байрны өрөөнийхөө гэсэн. Ерөнхийдөө бол хэдэн сарын хугацаанд ямар программын дагуу суралцах вэ, ямар хэмжээтэй өрөөнд байрлах вэ гэдгээс шалтгаалаад үний хувьд бол харилцан адилгүй өөр байдаг. Хэлбэлцдэг гэж ойлгож байна. За одоогийн байдлаар манай сургуулийн яг big season буюу одоо эрэлттэй сар тийм болохоор одоохондоо яг бол шууд сургуулийн зүгээс үзүүлсэн хөнгөлт урамшуулал байхгүй байгаа хэдий ч мас академитай ингээд холбогдоод харилцан хамтын ажиллагааныхаа хүрээнээс бол ингээд бага зэргийн урамшууллыг бол өгөх боломжтой байгаа. Дээрээс нь мас академи маань дамжуулаад ирэх юм бол бэлэгтэй байгаа. Бас жоохон хямдрал бол үзүүлж байгаа. Ерөөсөө энэ бол танд бол дахиж олдохгүй боломж ахаа. Тэр хүмүүс ингээд академиар заавал ийм агентлагаар дамжуулах ямар шаардлагатай юм бэ? Илүү мөнгө төлөх юм уу гэж бодоод идэг. Ясам дээрээ бол яг тийм илүү мөнгө төлөөд байгаа юм байхгүй. Харин ч та нар академийн шугамар, агентлагийн шугамар ирснээрээ илүү их давуу талтай шүү гэдгийг бол хэлмээр байна. Яагаад тэгэхээр одоо мэдээж мас академийн шугамар ирсэн Монгол төлөөлөгчд байгаа сургуулиар та байрлах юм бол танд одоо асуудал гарвал цаг
тухай бүрт нь тэр асуудлуудыг шийдэж өгөөд явах боломжтой. Ямар ч байсан нэг сэтгэлд нэг цаанаа нэг тийм дулаан мэдрэмжтэй байна. Яагаад тэгэхээр за энд надаас гадна бас нэг монгол хүн байгаа даа гэдэг нэг тийм халуун сэтгэл бас байдгийн байлээ. Ер нь бол яг энэ сургууль дээр бол Монгол одоо интернд ажиллаж байгаа сургуулиудаа ингээд сонгоод явбал одоо танаа одоо хүүхд чинь ч юм уу те эсвэл танд ч юм уу ингээд нэг тийм халуун сэтгэл, дулаан сэтгэл бол байна. За хөнгөлтийн хувьд бол нэг тиймэрхүү байгаа. За тэгээ элсэлтийн хувьд бол хэн хизээч элсэх боломжтой. Өнөөдөр та суралцъя гэж төлөвлөж байгаа бол эх 7 хоногийнхаа одоо ингээд төлөвлөсөн бол ер нь бол бүх оюутнууд амралтын өдрүүдээр ирээд нэг өдөр нь хичээлийнхаа шалгалтыг өгөө хоёр өдрөөс нь хичээлээ эхлүүлдэг байгаа шүү. За дээрээс нь дотор байрны хувьд ярил л да. Дотор байрандаа бол за би аль дараах. Камера эргүүлээ. За энэ одоо манай сургуулийн гадаа сууж байна өө. Тэгээд энэ машинаар оюутнуудаа тосно. Тэгээд сургуулийн дотор байрны хувьд юм. Нэг давхартай ерөнхийдөө бол сургуулийн бүх одоо анги танхимуд байрладаг. Тэгээд багш нар нь суудаг, офсууд байдаг. Дээрээс нь 2 дахь, 3 дахь давхарт нь ерөнхийдөө дотор байрнууд нь байгаа. 2 давхар нь ерөнхийдөө эрэгтэй хүмүүс байрладаг, 3 давхарт нь эмэгтэй хүмүүс нь байрладаг. Нэг иймэрхүү байгаа. За. Одоо яг сургуулийн гадаад энэ ард харагдаж байгаа нь энэ манай цайны газар. Тэгээд ингээд тэр хойно харагдаж байгаа нь болохоор хүүхдийн бассейн, тэгээд энэ том хүмүүсийн бассейн. Тэгээд цаашаагаа явбал фитнес, кино театр. Фитнес, кино театр, хүүхдийн тоглоомын өрөө гэх мэт зүйлүүд байгаа. За тэгээд бид нар дотор байрандаа зүгээр өрөөндөө хичээлээгээ зүгээр суугаад авахгүй. Бид нар ч хүн тэгээд залуу хүмүүс бүгдээрээ ингээд сургуулийн гадна орчиндөө гарч ирээд маш олон активити тийм зүйлүүдийг бол хийдэг байгаа. За жишээлбэл юу вэ гэхээр ерөнхийдөө бол бид нар 2 дахь өдөр болгоно заалн тоглодог байгаа, сакс тоглодог байгаа. За дээрээс нь сургуулийн яг кампус дотроо гэвэл ширээний теннис, агаарын теннис, тэгээд йог, бассейн, фитнес гэх мэт тийм зүйлүүдийг бол хийх боломжтой байдаг. Сургуулиас гараад бол сакс тоглоно. За магадгүй найз нөхдөөрөө нийлээд бильярд тоглож болно, ойрхон байдаг, караоке ойрхон байдаг. Бид нэр мэдээж англи хэлээ сайжруулах гэж байгаа хүмүүс англиар дуудвал өөр илүү өр өгөөжтэй гэж бодож байна. Тэгээд иймэрхүү активити зүйлүүд бол маш их байдаг. Тэгээд хоолны хувьд бол өдрийн 3 хоолтой. Дээрээс нь өглөө өдөр орой хоолтой, дээрээс нь хоол нь маш амттай. Нэг хүн идэж чадхааргүй тийм хэцүү одоо амтгүй ч юм уу тийм хоол байдаггүй. Ямар ч байсан өдрийн хоол, өглөө өдөр оройны хоолн дээр нь жимс өгнө. Энэ жимс бол хямдхан байдаг. Өөрсдөө ч гараад дэлгүүрээс жимс аваад идэх бүрэн боломжтой. Одоо миний хувьд бол манго гэдэг жимсний дургүй байсан бол одоо энд ирээд маш дуртай жимсний маань нэг болсон. Одоо мангогоо одоо амьдрахгүй юм шиг санагдаад байдаг боллоо. За дээрээс нь за нислэгийн хувьд жоох ярих юм. Хай өглөөний минь. Hello Нүк. За нислэгийн хувьд ярилцъя. Урд нь бол Гонконгоор дамжих боломжтой байсан боловч одоо энэ хөл хорионы улмаас одоо ганцхан Инчоноор дамжаад ирэх боломжтой байгаа. Ерөнхийдөө бол дамжин нислэг дээр бол ямар нэгэн асуудал байхгүй байгаа. Ерөнхийдөө нислэгийнхаа физикс эртнээс захиалаад ингээд явбал ерөнхийдөө хямд тусдаг юм бэлээ.
За дээрээс нь юу гэнэ бауудаж за манай одоо яг энэ сургууль дээр 4-өөс 70 юм уу за тийм орчим насны хүмүүс сурж байна. Айгүй хуудсан эхнэр хүүхдтэйгээ тэгээд дээрээс нь бүр хөгшин хүмүүс ч гэсэн сурдаг. Тэд нар бол англи хэлийг бол бүр маш эрчимтэйгээр сурж байгаа. Одоо бизнесмен хүн ч сурж байгаа. Энд бол зүгээр одоо компьютерийн программын чиглэлийн IT инженерүүд, Японы IT инженерүүд хүртэл энд суралцдаг. Тэгээд янз янз оюутан сурж байгаа, 10 жилийн хүүхдүүд сурж байгаа, бүр бага насны жоохон цэцэрлэгийн хүүхдүүд сурж байгаа. 14-өөс тийм ээ. Хүүхдүүдтэйгээ ирэх боломжтой шүү. Тэгээд бага насны хүүхдтэй бол хүүхдээ арах үйлчлэгээ бас байдаг. Одоо нэг хүүхдэд нэг асрагч заавал харна гэсэн тийм дүрм журамтай байдаг юм байлээ. Тэгээд ерөнхийдөө бол бага насны хүүхдтэйгээ ирсэн тохиолдолд таныг одоо хичээл хийх боломжтой бүрдүүлж өхийн тулд хүүхд асрах үйлчилгээ, дээрээс нь хүүхдийн англи хэлний анги гэж байгаа. Яг адилхан хүүхэд чинь ч гэсэн 8 цагаар яг хичээлээ хийгээд өдөр тутамдаа ингээд хичээлээд хамтдаа өдрийнхөө хоолыг идээд бусад цагтаагаа багштайгаа ингээд хичээлээ хийгээд авах боломжтой. За бусад энд мэдээж гадаад оронд ингээд суралцж байгаагийн давуу тал юу вэ тийм ээ? Газар ус үзэн, юм үзэж нүд тайлна гэдэг. Тэрнтэй адилхан бид нар бас зүгээр бас бүх л амралтын өдрүүдээр хичээл хийгээд суугаад байна гэж байхгүй. Бид нар зөвхөн дотор байрандаа ийм активити хийгээд ингээд өнгөрөөгөөд байна гэж байхгүй. Тийм болохоор бид нар маш их гадуур аялахыг бас хүсдэг. Сургуулийн зүгээс бол 2 үндсэн аялал байдаг. Нэг нь Сити тур, нэг нь Мактан тур гэдэг ингээд 2 үндсэн аяллаар ингээд явдаг байгаа. Тэгээд 2 аяллаараа явахгүй бас байж болно. Энэ бол таны сонголт. Тэгээд явсан нь бол арай хямд зардлаар тэгээд олон хүмүүстэйгээ ингээд явах боломжтой. Тэр нь бол нэг их бүхэлдэн нэг өдрийн аялал нэг их тийм үнэтэй биш ээ. Тэр нь бол их боломжийн үнэтэй. За дээрээс нь мэдээж бид нар энд дээрээ бас найз нөхөд тэгээд заавал монгол хүмүүстэйгээ нийлнэ гэсэн юм байхгүй. Бусад орноос ирсэн оюутнууд те бусад хүмүүстэйгээ ингээд хамтдаа нийлээд аяллыг бол зохион байгуулж болно. За жишээлбэл миний хувьд бол яг одоо би яг тоолж бол санахгүй байна. Яг одоо юм хэлээ зөндөө аяллаар явсан. Тэгээ ямар ч байсан хамгийн анх бол нэг 2 resort дээр очиж амарч исэн. Тэр нь бол бүр нэг анхны болооч тэрөө хамгийн гоё байсан. Тэгээ нэг 1000 сонсохоор нэг үзгээд гэх шиг тэгээд өөртөө очиж үзчихээж тэр их гоё жаргалтай байсныг мэдрэх юм байлээ. Тэгээд дээрээс нь тэр аяллаас гадна өшөө хүрхрээ явсан байгаа 5 метрийн дээрээс ингээд хамгаалтын малгай тэгээд юм нэг аврах хантаазаа зүүгээд ингээд 5 метрийн хүрхрээн дээрээс ингээд ус руу өсөрдөг. Тэр бол амар экстрем байсан. Тэгээ би айж байгаа л 1 2 3 гэж өсрөх гэсэн чинь гинт айц хүрэл 3 дахь тооллон дээр айц хүрэл боллоо гэсэн чинь халтраад тэгээ шууд доош унсан. Тэр бол тэгээд дараа нь тэгээд айц бол их хурдан гарчдсан юм байлээ. Хүн нэг зоригтой алхам хийх хэрэгтэй юм шиг байгаа. Ямарваа нэг зүйл. Тэгэл тэрийг даваад гарцны дараа ямар гоё санагдах вэ? Тэр мэдрэмж бол үнэхээр happy. Одоо миний хувьд ч гэсэн англи хэл сурах маань ингээд их хэцүү байгаа ч гэсэн магадгүй одоо нэг 6 сарын дараа би нэг англи хэлний нэг мэдлэгээр ингээд жоохон дээшлүүлээд ирэхэд уул нь гайгүй л ээжтэй л гэж бас бодогдох үе ирэх байхаа гэж найдаж байна. За баярлалаа. Сургалтад хамрагдахад хэлний суурь мэдлэг заавал шаардлагатай юу анхааснаас бол болов. Үгүй яагаад тэгэхээр хүн ерөөсөө англи хэл чинь 2 дахь хэл учраас
та мэдээж англи хэлний ABC мэддэггүй ч байсан болно. Яагаад тэгэхээр тэр угаасаа таны төрлөх хэл чинь биш. Нэмэлтээр хоёр дахь хэлээ болгох гэж зорж байгаа бол ямар ч тийм суур шаардлагагүй. Харин ESL-ийн хувьд бол суур шаардлагагүй. Харин IELTS-ийн болон одоо бусад тийм нэг өндөр түвшний жоохон юун дээр шалгалтанд бэлтгэх програм руу орох байгаа бол жоохон шаарднаа. Мэдээж бусад ангийн хүүхдүүд чинь нэлээд сайн мэдлэгтэй болвол ингээд та өөрөө ингээд хоцрогдоод байх магадaltaй. Хүмүүс одоо ингэдэж штэ надаас бас тэгээд асуудаг би одоо ингээд очивол хэр хугацааны дараа IELTS өгөх үү. Би тэр хүний нөгөө төвшин мэдгүй болохоор яг тэр хүнд бол ингээд нарийн сайхан зөвлөгөөг бол өгч чадахгүй. Гэхдээ ерөнхийдөө бол одоо юу гэх юм бэ? Intermediate мэдлэгтэй байж IELTS руу орно. Гэхдээ нэг юм анхааруулаад хэлэхэд Монголд одоо intermediate төвшний хүн энд ирээд жоохон төвшин буурах хандлагатай байдаг шүү. Ерөнхийдөө энд бол чанга байдаг. Англи хэлний төвшин тогтоох шалгуур нь бол их чанга байдаг. Ерөнхийдөө энд жоохон муухан төгсөөд явсан Монгол очиж шалгалт өгөхөд бол бас айгүй өндөр боломжийн өндөр оноо авчна гэж бас үзээд байгаа. Яагаад тэгэхээр Монголынхаа гэхдээ сургалтын төвүүдийг муу гэж байгаа юм биш л дээ. Энэ зүгээр систем тэр нөө дүгнэх арга энэ төр нь өөр юм байлээ. Тэрнээс биш Монголыг одоо муулаад байгаа даа биш шүү. Бас зүгээр ойлгоорой. Тийм. Тэгээд тэгээд ер нь бол өөрсдийнхээ сонголтоороо тэгээд эхний миний бодлоор бүр анхан шатны ABC дөнгөж мэддэг нэг ойр зургийн ганц хоёрхон өнгө бодгаа ингээ ялгацдаг beginner төвшнийг одоо ингээд мэднэ. За одоо beginner-ийн elementary-гээс ингээд сурья гэж бодох юм бол тэгээд би одоо 10 минутын дараа дуусна. Тэгээд elementary-гээс сурья гэж бодох юм бол ерөнхийдөө миний бодлоор 1 юм уу 2 сар бол хангалттай. 1-2 сарын хугацаанд маш их хурдан тэр тусмаа бүр ярианы англи хэлийг бол бүр ингээд хангалттай хөгжүүлж чаднаа. Гэхдээ хамгийн гол нь ирээд ичих учраа гээчэд ирээрээ манай монголчуудын хувьд жоохон ичээд байдаг нэг тийм талтай. Ерөнхийдөө монголчууд гэхгүй японочууд гэсэн ерөнхийдөө тийм ичээд ерөнхийдөө өөрийнхөө дуудлаганаасаа санаа зовоод ингээд ярихгүй байгаад талтай байдаг. За амралт зугаалын хувьд бол өргөжлүүлээд яри түрүү ярьж байгаа дундуур нас өөр юм яриад авчихлаа. За хүрхрээний хувьд бол тийм 5-аас 27 метрийн өндөртэй хүрхрээнд байдаг байсан. 27 5 дээрээс яаж үсэрж байгаагаас нь шалтгаалаад тэр хүрхрээний тур гайдууд байд юм билээ. Тэднэр нь за 27-оор өсөхгүй юу гэдгийг шийдэм билээ. Хэрвээ 5 метрээс хэцүүхэн үсэрж байгаа хүн бол 27-оос бол чаддгүй юм байлээ. Тэгээ 27 дээр бол ерөнхийдөө гоцоо эрэгтэй хүмүүс өсөрдгийм байлээ. Жохон зоригтой байдаг болохоор тэгдэг байх гэж би бодсоо. Тэгээд эмэгтэй хүмүүс бол яагаад чадахгүй юм байлээ. Тэгээд зоригтой тийм өсрөх хүмүүс тийшээ явж өсрээрээ гэж хэлмээр байна. Тэр дэлхийгээр аялагчдын өрөвдөр ч гэсэн нэг хүн бас бичсэн байсан. Филиппин улсад аялсан тухайгаа бичээд сэтгэлээ хуваалцсан байсан. Тэгээд тэрэн дээр ч гэсэн тэр миний очсон Кавасан гэдэг одоо тэр бүрхрээ бас байсан. Тэр бол мэдээж аимшигтай, бөгөөд амар гоё мэдрэмжтэй газараасан. За дээрээс нь амтны үрээлээ явсан. Амтны үрээлэнгийн талаар өнгөрсөн 7 хоногийн хаалгаяар бас нэг хальт дурдсан байгаа. Тэр амтны үрээлэн бол бас үнэхээр гоё байсан. Тэгээд ерөнхийдөө бол одоо амтны үрээлэнгүүд ингээд нэг юм хашлтан дотор нэг одоо Harry Potter гэдэг феноменон дээр ч гэсэн ингээд нэг юм аквариум дотор ингээд байгаа. Тэр болохоор бүр ингээд яг одоо байгаль дээрээ яг уулынхаа оройг ингээд бүр уулаа тэр чигт нь ингээд бүслээд ингээд хамгаалтанд авчихсан амьтдуудаа ингээд яг ингээд байгальд нь одоо яг байршуулж байгаа нь үнэхээр таалагдсан. Тэгээ дээрэс нь тэнд байгаа одоо гайдууд бүгд англиар ярьдаг болохоор биднэрт ингээд ойлголцохгүй байх асуудал байгаагүй. Үнэхээр гоё байсан. Тэгээд ерөнхийдөө янз янзын амьтад үзээд матар, могой, тэгэл мэлхий гэх мэт юм хөө хамгийн сонирхолтой нь одоо бар байсан, цагаан бар байсан. Надад бүр хамгийн таалагдсан
бар байсан. За тэгээд арслан бол их чанга дуутай амар амтан байлээ. Архирж байгаагийн сонсоход хүртэл айц төрөөд байсан. Тэгээд ерөнхийдөө бол янз янзын шоуд бас харсан. Ер нь бол тэнд бол байгаач баймаар байсан. Даанч нөгөө бид нар нэг жоохон туршлагуудаа жоохон өдөр гарчихсан өглөө эрт гарахстай байсан байлээ. Бүр маш эрт бүр 8 гээ 6 мөнгөрөөгөө ч юм уу ингээ гараад эртгэн явж иж бүр тэр улаан амттай ингээд нэг хүртэл ингээд уулзаад тэр үзээд ингээ байгалийн сайхныг үзээд ингээ явах боломжтой байсан байлээ. Тэгээд жоохон туршлагуудаад орой гарснаас болоод амар хурдтай яваад сүүлдээ ядраа тэгээд ирсэн. Тэгтээ ядарж байгаа юм бодож бол тэр авсан одоо мэдрэмж кайф маань бол өстой үгээр хэлчихгүй гоё байсан. За дээрэс нь тэр амтны үрэлэн дээр оронгутан гэдэг сар мөгч. Тэр бол бас л хүн шиг хөөрхөн хүүхдээ ингээл бас юмнаас ингээл дүүжлүүлж ингээл сурах гал хичээж байгаа нь яг л хүнтэй л адилхан санагдчихлаа. Нэг сарын төлбөр амьдрах зардал нэг хүнд хэд орчим болох бол за баудаас улам өргөл хэдэн хүний өрөөнд байрлах вэ? Тэрийг надад хэлээд өгөөч. Тэгвэл би бас үнийг бас ойролцоогоор бодоод өгье. За тиймэрхүү байна. Тэгээд ерөнхийдөө гэр бүлээрээ ирээд суралцахад бол маш тохиромжтой сургууль гэж би бас хараад байгаа энэ сургуулийг. Манай сургууль бол ерөнхийдөө үр хүүхдүүдтэйгээ ирж суралцахад байгаа хүмүүст бол маш тохиромжтой шүү. Тэгээд яг хөө байршлын хувьд бол манай сургууль одоо юу гэж хэлэх юм бэ? Монголын Улаанбаатар хоттой харьцуулах юм бол одоо нэг хангаа утган тийм ээ дээрх тэр орчим хотын төвөөс нэг 2-3 км-ийн зайд оршдгоо гэсэн. Ерөнхийдөө бол байршлын хувьд бол яг нэг центраас жоохон хол гэхдээ тэр бол хотын төв рүүгээ ороход бол тийм асуудал биш, харин ч баг энд байснараа дуу чимээ багтай баг энийгээ давуу тал гэж харах юм бол өшөө олон давуу талууд маш ихтэй. Яагаад тэгэхээр аюулгүй хотын төвөөс аюулгүй дуу чимээ багтай тэгээд хичээлдээ зарцуулах цаг ихтэй, хичээл хийх цагийн маань хувьд бол бусад сургуулиудтай харьцуулахад өндөр их байдаг. Дээрэс нь одоо энэ янз янзын коронавирус дээрэс нь энд бас шумуулаар дамжих хүчин энэ төр гэж бас байдаг. Тэр болгонд бас ингээд хүмүүс айгаад байдаг. Тэгэхээр манай сургууль бол эндээ яг сэвлэгч маань байж байгаа янз янзын толгой өвдөх, мөр өвдөх те янз янзын өвчин хүнд болгонд л байж лээ. Тэр болгондоо ингээд эмчтэйгээ сэвлэгчтэйгээ ингээд харьцаад явчих болно. Дээрэс нь энэ манай сургууль бүх л одоо хүний хэрэгцээтэй бүх л юм байна энэ. Тийм болохоор энэ сургууль бол маш тогтой тухтай дотор байрны өрөөний хувьд ч гэсэн өмнөх лайв дээр би хэлжсэн яг л хүний амьдралд яг хэрэг болох sense condition ор дээр тэгээд хувцсны шүүгээ хичээлийн ширээ хөргөгч sense ингээд болно штэ. Өөр бидэнд яг юу хэрэгтэй юм? Энд ямар насаараа амьдрах хэрэгтэй юм штэ тий. Яг ингээд суралцах хугацааны хувьд бол бүх юм байгаа. Энэ бол маш боломжийн тэгээд үүний хувьд ч гэсэн дэжгүй. За ерөнхийдөө та бүхэн тэгээд илүү их дэлгэрүү мэдээллийг авахыг хүсвэл Масктемийн байран дээр очиод мэдээлэл авах боломжтой. Дээрэс нь миний Facebook хаягаар болон манай яг энэ сургуулийн пэйж хуудасаар холбогдоод мэдээлэл аваарай. Яг манай пэйж хуудас болохоор Филиппин дэх англи хэлний English Academy гэсэн хаягтай байгаа шүү. Энэ лайвын доор коммент хэсэгт нь бас би ингээд оруулчих нь тайлбар description хэсэг дээр нь оруулчих нь. Тэгээд та бүхэн манай бас пэйж хуудасаар холбогдоод яг асуулт хариулт байвал асуугаад явчаарэ. За дээрэс нь энэ улсын өргөл нэг хариулт өгчихье. Нэг хүн за ерөнхийдөө би зөвлөгийн яг хэдийн олон хүнтэй өрөөнд амьдрах нь үний хувьд багч гэсэн яг тогтой тухтай яг хичээлд анхаарал хандуулаад илүүтэй юм татахгүй гэж бодож байгаа бол
хоёр хүний өрөө юм уу нэг хүний өрөө сонгох нь хамаагүй өрөө өгөөчтэй байд юм лээ. За би хоёр хүний өрөөгөөр 1 сарын хугацаанд сурах үнийг бодоод өгье. Яг ерөнхийдөө бол $1670 яг сургалтын төлбөр дээр авах юм байна. Энд нь болохоор өдрийн 8 цагийн хичээл, 8 цагийнх нь 4 цаг нь групп анги, 4 цаг нь ганцаарчилсан хичээл авах юм байгаа шүү. Тэгээд дотор байрна. Тэгээд өдрийн 3 хоолтой, тэгээ бусад бүх активити үйл ажиллагаанд оролцох боломжтой. Тэр 4 цагийн групп ангид болохоор 2 цаг нь жижиг групп анги, 2 цаг нь том групп анги байгаа. За тэгээд 4 цагийн ганцаарчилсан болохоор 2 цаг нь бас speaking, listening анги, 2 цаг нь reading, writing анги байдаг шүү. За тэгээд та бүхэн манай сургуулийг сонирхож байвал надтай эргээд холбогдоорой. Тэгээд энэ 20-30 минутын хугацаанд надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай, дараа 7 хоног хүртэл.